Хэдэн шаардсан бүтээгч хэлтийгэд дуудаж байна. Таны танд энэ долон байна. Мэдээжийн хэрэг дандаа бидний хэмжээ. Эдний гараар бүтээсэн алтан шар замаар уулын өндрийг давж, усны өргөнийг гатлаж, дотн танилуудаан баяр хүргэх ёстой. Замгүрийн барьбал Христийн хамтуудын арвин цагаан хөтөлбөрөөр Бухаргы түмний социалист уралдаан төрүүлж, дөрвөн байгууллагын шилжин явах тул үүр хадгалагдах диплом мөнгөн шагналаар шагнагдсан. Ард түмний их уралдаан төрүүлнэ гэдэг амаргүй хэрэг. Амжилт нь дөрвөл гэж байдаг учраас хүн бүрт ихийг үтээх хүсэл төрдөг нь уралдаан болгоны гол зорилго. Бидний хинтэй ч уулзъя гэсэн. Хаач бүрий гэсэн тэдний бүтээсэн алтан шар зам үн хөлсгүйгээр үнэмлэх хүчгүйгээр хөтлөөд буучихна. Очих ёстой газар, уулзах ёстой хүмүүсийн маань нэг хэсэг нь энэ байна. Замгүрийн барилга Трестийн Абдвазих. Энэ бас 1931 онд замын хүнд хүчээр ажиллаг механик жуулахаар ерд 7 машин механизмтай анх байгуулагдаж байжээ. Одоо энэ бас 200 гаруй машин механизмтай засвар үйлчилгээний цехүүдтэй хэдэн зуугаар ажилчин албан хаагчдтай ажил үтээлээр гавшигаач амжилт сурлагаар өндөр аргагүй эвсэг хамт олон болжээ. Зөвхөн сүүлийн 2-5 жилийн байдлаар үзэхэд механик жуулалтын хэмжээ ажил үргийн гүйцэтгэл 2.5 дахин өсжээ. Энд социалист хөдөлмөрийн 10-р бригад ажиллаж байна. Тэдний нэг нь Цэрэн Дашин бригад. Эдний бригад 6-р 5 жилд 8 жилийн ажил хийж, богиний тээврээр 1 сая тонн ачаатай үүрэг аваад, амлсан үүргэн 4 жил 5 сард давуулан биелүүлсэн юм. Бригадын 18 тээврчин бүгдээрийн 5 жилийн гавшигаач. Ача хүндтэй самсмолуу дайны холд донслогоогүй ажилсаг тээвэрчдийн бүтээл асууж ярилцахад дуусангүй. Айны чулууг анх хаанаас эхэлдэг вэ гэвэл эндээс эхэлдэг вэ гэж болно. Асфальт бетон завууд. Хэлэхдээ ч амаргүй, хийхдээ ч хялбаргүй. Тандаж хэрэгтэй, хиндэж хэрэгтэй. Аргагүй л тийм шүү. Хад чулууг хаглан бутлан, хайргын сийг шигшин, шилэн, халуун галаар халааж, аварга машинууд асфальт бетон нариулж байна. Ганц зуухны нүхээр улалзах галын дэлийг та нүүрс модных гэж санав үгүй. Хүчит фарсункаар цацагдсан мазуутын дүл хайрга чулуу элсийг халааж байгаа нь тэр. Замын материал хийцийн чанарыг сорьж, батвих, хагарахгүй, бодрохгүй болгох эс ширхэг үрийг энд шинжилж байна. Өргөн мөрөн шиг мэлтэлдсэн дардан замуудын маань өчүүхэн жижиг хэсгийг ч шинжилх ухаан бодрохгүй бүх задрахгүй бат гэж шинжиж байна. Чулуу хатыг гадаар түүнэж, чухам чанарын шинжилх ухаанаар батлаж, аяны жолоо алтан шар зам бүтэдэг юм. Алтан шар замаар бид тэр тэг зорим дахин. Тийм замаар бид ирээдүйг зорин тэмүүлдэг юм. Шинжилх ухаанаар шинжсэн шилдэг сайхан асфальтаар шил толшиг цэвэрхэн мөртөн ширим төмөрөөс бүх зам тавина гэдэг хэлэхэд хэцүү хийхэд ч хүнд эрдэм чадал шалгасан эдгээр хиймэртэй ажил та. Урдийн цагт уутаар шороо өрдөг байлаа. Одоо аварга самсмолууд ар араасаа дахиж ирээд
ачааган өөрөө буулгах хүнд тэр ачааг хүрцээр түлхэхийн зовлон байхгүй. Ган тухаран хүчрэх грейдер хэдхэн түлхээл тэгшилч гин. Тэгшилч засны дараа тэгээд бас няцарч задрамгүй газар нягтруулж чангалах гэж ажил бий. Ганцхан удаа нягтруулаад гараас бас гарахгүй. Чулуу хайр гасгаж услаж байгаад шижигнтэл бас индүүд нь. Ингэж л өнөө анх бидний үзсэн халаач нари улсан холцоор харахын зурханд хучиж хандаа. Ухаан шиг тал тал руу гамбадрсан энэ сайхан замууд эгэл хөтлөмрөөр бүтдэг юм эрдэм ухаанаар төрдөг юм. Сайхан зам тавихын тулд сайн замчин болохын тулд хилээд эрдмийн сурна. Амьдралынхаа туршид аяны жолоог залалцсан ирээдүйн замчдыг эрдэм ухаанд сургасан гавьяатай хүмүүс олон бий. Тэдний нэг нь ууган багш Гом. 10 жилийн өмнө өнөөдрийг шигэн самбарын өмнө зогсож хичээлийн зааж байсан. Ухаалаг сэргэлийн энэ хөвгөөд өхөд өнөөдөр сургуулийн ширээн дээр гүүр зурж суун. Маргааш их орны гол мөрөн дээр гүүр барьж дархална. Хүсэл зам хоёр хүний урд байдаг. Зам хүсэл хоёрыг гүйцэх гэж залуучуудч бидэж аяны алтан шар зам даган алс тэртийг зардаг юм. Харалдаа та харандаагаар гүр зурд суулсан багчуудын маань нэг өндөр даацтай төмөр бетон гүр барьж байна. Жилийн уртад элегдэхгүй бат олон тооны ачаанд хотоохгүй бүх энэ гүрийг барьсан хүмүүсийн нэг нь гүрийн даамад гавьяат барилгачин Бадарч. Бадарчин бригадын хэрлийн онгийн гол дээр бас ийм гүр номлуулсан туршлагатай замчад барьсан гүр бүхний хугацааны өмнө онд дүнтэй өгч олон зуун мянган төгрөгийн ашиг хэмнэлтэд ажилдаг хүмүүстэй. Хэрвээ та тээвэрчин байгаад баруун аймагуудад ачаа буулгахаар явахдаа заахоо төвийн голыг өндөр ачаатай яаж шүү гардаг билээ гэж болгоомжиж явсан байж болох юм. Яг тэр гол дээр чинь өнөөдөр та бид нар тал талаас нь хурч ирээд баярын хурлаан хийж сэтгэлийн үгэн ярьж байна. Сайхан гүр 200 гарын метр урт төмөр бетон. Гүр зам хоёр хүн бүгдийн хайрлан хамгаалах аж тустай өмж хөрөнгө. Гүүрээр гардаггүй хүн хав байхав. Тэгэхээр их орондоо нэг шин гүүр нээгдэн, нэг шин зам тавигдана гэдэг хүн бүгдэд хүртээлтэй баяр ёслол мөн. Мөрөн голоо ган гүүрээр гатлаад, орон улсаан засмал замаар тойрно гэдэг манай хөгжлийн нэг дүр төрх. Ходын гийчэд манай дайлчлаад, Монгол орон зам сайтай гэх юм. Хорвоо дэлхийхэн манайд зочлоод, Монгол түмэн зан сайтай гэх юм. Ган төмөр тороос эргэлсэн энэ хайлаас хэдэн үеийн турш хүнд ачаатай бирвазыг ширв мурсгал далдахгүй гэж өргөн мөрний динжид өвгөрч гундах өөрийн мэдлэгүйдээ бэхжиж байна. Хайласны гам төмөр үсийг хэн тайлж хүнд ачаатай гэрваас татах хүчрээ жилаас хэн чөлөөлөв? Ган замгүй газар галт тэргэрээ зогсов уу? Ачааны олон вагоон уу? Аль эсвэл
дам дам нурууны эрэг шургны нүх зүрүүлэлгүй эвтээхэн барай тавьчих наа гэдэг ээдтэй мөн их эвдүй бирав хаан шүү. Алт замын байгуулгын анхны хөдөлмөрийн баатар базаргүй. Бараг тайвал зүүний сөвч алдахгүй гэдэг тун үнэн. Авар гүрний сүүлчин гандам нурууг алдалгүй тааруулж өгсөрсний дараа сэтгэл нэг л сайхан болоод явчихдаг наргүй байна. Манай хамт олон энэ гүрийн ажлыг эхлээд 3 дахь жилдээ барьж байна. Одооны байдлаар гүрийн ажлын хөдөлгөөний ажлыг дуусгаад ЭТ-ийн одоо нурууны хавсарлын ажлыг болоод газар дээр нь хийж байна. За энэ гүрийн барилгыг одоо хугацаанд дуусгахын тулд манай хамт олон бол Төвд холбоот улсын социалист хөдөлмөрийн баатар хамтар төрлөгсөн Золобын гоон төслөгийг авч оргиадтай дэлгэрүүлж ажиллаж, аж ахуйн тоосонд орж ажиллаж байгаа. За энэ гүрийн ажлын болон манай барилгад анхудаа өөрөөр хэлбэл баригдаж байгаа томоохон хэмжээний ийм гүр байгаа юм. За энэ гүрийн төрүүчийн бид нарын хийж байсан ажиллаас сонцлог өөр юм нь бол хөл тулгуурын хувьд нэлээд том. За хоёр одоо тулгуурын хоорондох зай бол одоо 42-аас 63 метрийн зайтай ийм одоо ган нуруутай ийм гүр байгаа. За энэ гүрийг барихад бид нар одоо зөвлөлтийн мэрэгжилтнүүдийн туслалцаатаагаар барьж байгаа. За зөвлөлтийн мэрэгжилтний ахлагч нөхөр инженер Остор Вершенко бол бид нарт одоо сургах талаар ихээхэн зүйлийг хийж өгсөн. За манай хамт олонны дотор бол энэ ажилда сурч дадаж тэргүүний одоо ажиллаж байгаа нөхөр Сандай Юуш Тавга нарын одоо олон хүн одоо энийг шамдан суралцсан. За энэний ч үр дүнд бид нар одоо гүрээ хугацаанд нь улсын ашиглалтанд өгөх юм боломжтой болоод байж байна. Гуртын тавилангийн ган төмөр ботаны гүр ингэж босч байна. Аливаа бүтээл аварга том нүсрэх тусмаа нарийн нэгт байх ёстой. Аварга гүрний боол тулгыг ахан түгийн сэтгэлээр чангалсан юм шүү. Тэглээр бат байх наргүй. Бэрэн хүчинд аварга том гүр барин байгуулна гэдэг барьж байгуулаад байх ёстой газар л үн хөдөлгөнө гэдэг аль алин түүх намтар. Агуу их сэлэнгийн хоёр эрэг анх удаа уулзахаар бие бие рүүгэн явж байна гэдэгч түүх намтар. Их мөрнийхэн хоёр эргийг манай замчад үүрээр холбосоо. Хамгийн хол азлалтай юм. Хол азлалтай гэдэг нь гүрийн ган тулгуурын хоорондоор өндөр ачаатай хөлгөн голснууд өдөр шингүй чөлөөтэй зөрж болно гэсэн үг. Их мөрний хоёр эргийг уулзуулдаг, их орны хоёр хязгаарыг уулзуулдаг. Энэ дэлхийн хоёр туйг игч уулзуулах эрдэм ухаанд замчин тэдэнтэйг бид нүр учрах үнэн хүсэлтэй. Тэгин төрийн жигийн замналтай алдарцууд замчид гурам цугларчээ. Хөөжил замгийнхан төрийн жиг олсон олуттон дүгнэж цаашид хийхүүдийг ажи дан товолж, зоригтон тодруулаж, алтан шарзан дархлагчдийн амжилт зоригт та бид нэгч баярл улс юм. Яр болдорд замчдын төрийн жигийн ажил үйсийн тухай тэргийг барьдаг барьдаг мачраад юм идүр яам ярдаг сэр жатан бахи дээ. Сүүлийн жилүүдэн манай замчдын ариун цагаан хөдлмөрөөр том хэмжээний төмөр бетон гүрүүлсөндөрлөн болж,
Ot hudud asfalt beton zam tavigdaj baina. Tevriin gov chigrid udan edin tsgin chinarii yonuudin zam kharagtsag saajruulakh. Hatuu khuchiltai zamiin himijee 30-35 huvair. Tömör beton guuriin urtiig 15-20 huvair nemigdüülkhair 6-dugar 5 jiliin telebilgond zaasan iin khu biilliin olj baina gej iltiig shtindigildee. Altan shar zam darkhlagchidiin gavyaag undur undij töriin deej shagnalaar olon urban zamchdiig shagnas yiva. Инженер шинийг санаачлагч Бадарч бүгд наримтх Монголд улсын гавьяа төрөлхчин цолоор зам барилгын ажил дамуу дан жилэр үтээлтэй ажилласан зам гүрийн барилгын Кристин Драгад Жигди Төв аймгийн Тэрэг үдрэх газрын замын хилцэн дараа логсон чөлтөн нарын хэсэг Бадрын удангоор шинийг санаачлагч Дас Цэрэг ахлах замчин Балдан гомдарын хүмүүсийн хөдөлмөрийн гавьяаны улаан төгийн удан болон Алтан гац удангоор шагнас юм. Игэл арим хөдөлмөр нь ингэр дээр нь төрийн шагналд болж галдсан эрхэм хүндэт замчид маань зориг хүсэл нэгтэй зориг чадал ихтэй. Хамбуурал хорвоогийн 5 телевиз холбосон харгуй дардан замуудын огтлолцсон нийлэх бэлчээр дээр сүр хүчин төгөлдөр манай сайхан их орон сүлд дууны хан аяыг нэжиг нүүлэнхэн хөгжиж байна. Love.